Одоо дэлхийн ертөнцийн уур амьсгалын өөрчлөлт байгаль орчноо хамгаалахад гарах зардлыг бол улсын төсвөөр бол ямар ч ороо одоо хийж чадахгүй гэдэг бүгд хүлээн зөвшөөрсөн. За, өмнө нь нэг ийм сангууд байгуулагдаад энэ сангийн зардлаар бас одоо хийж байсан бол одоо бол энэ бол ямар ч хангалтгүй. Тийм учраас энэ дээр заавал одоо оролцогч талуудын сонирхлыг багтаасан ийм одоо хөрөнгө оруулалт байх ёстой юм а гэдэг дээр бол санал нэгдсэн. За, энэний нэг нь бол яах аргагүй одоо энэ карбоны арилжаа байгаа. Тэгэхээр манай улсад одоо гадаадын олон байгууллагууд, гадны одоо засгийн газрынхаа ирээд энэ карбоны талаар маш олон санал тавьдаг. А манад яг энэ хууль эрх зүйн орчин бас байдаггүй. Тийм учраас эдийн засгийн хөгжлийн яам одоо ган төмөр сайдаар ахлуулаад манай яамтай хамтраад бид нар сая өнгөрсөн сарын хугацаанд, маш богино хугацаанд энэ уур амьсгалын өөрчлөлтийн хуулийг одоо боловсруулад ерөнхийдөө дуусах шатанд авж байна. За, энэ уур амьсгалын өөрчлөлтийн хуулинд бол саяын таны хэлсэн бүх зүйлүүдийг бас зохицуулах ийм одоо боломжуудыг нээх гэж байгаа маа. За, энд бол нэг бүлэг нь бол яг энэ карбоны арилжаатай холбоотой ийм бүлэг байгаа. Тэгээ бид бол энэ карбоныхоо тоолгыг яаж зохион байгуулах юм, яаж энэ эрсдлийн үнэлгээ нь хийх юм, яаж тайлгнах юм, үндснийхээ карбон кредит одоо бүртгэлийг яаж хийх, ингээд бүх зүйлийг бол ингээд тусгаж байгаа. Тэгэхээр бид нар ямар ч байсан нэг юм эрх зүйн бичиг баримттай болёо гэж байгаа. За, бусад орнуудын хувьд бол одоо энэ бол маш том засгийн газруудын том арилжааны хэлбэрт орсон. Жишээлхэд бол одоо Сингапур улс бол хамгийн идэвхтэй ажиллаж байгаа. Эндээ одоо 1 тэрбум доллар зарна гэд нийтдээ 22 улстай одоо энэ карбоны хэлэлцээр хийцэн байна. За, Япон бол 29 улстай, Швейцар 17 улстай гэд ингээд дэлхийн улс орнууд энэ том арилжааныхаа одоо зах зээл рүү ороод эхэлсэн. Яагаад тэгэхээр тухайн улс орн дотор нь энэ хүлэмжийн хий ялгарлаж байгаа газруудад нь татвар нь өндөр болсон учраас бусад орноос одоо энэ карбоныхоо юг одоо байгаль орчинд нь зарцуулж одоо мөнгө олох ийм хэлбэр рүү бол орсон байгаа. За, манад бол одоо энэ гэр хорооллыг сэргээгт хэрчим хүчинд холбох нэг айл бүр 3000 долларын нарны зай одоо батарейтайгаа энэ төслийг бол UNDP хэрэгжүүлж байгаа. За, энэ төсөл бол яг айлаас нь энэ мөнгө нь гарахгүйгээр айлд бол нөгөө яндангуу бүс болгоод, тэгээд энэ мөнгөө карбон кредитээс одоо жилийн одоо хэд вүлээ 900 доллар ч үл аваад ингээд явж байгаа ийм одоо арилжаанууд бол байгаа. За, дээр үед бол бас манад энэ утаагүй зуух тавьсан одоо банкуд, банк бусууд бас энэ карбон кредитэд бас энийг хийгээд ингээд явж исэн. Тэгэхээр энийг бол эрчимжүүлэх хэрэгтэй. За, бас нэг шинэ хэлбэр бол таасаа бас зөв боллоо. Орчин үед ямар хэлбэр юм бэ гэхээр улс орнуудын өрөө наймаалцдаг болсон. Жишээлхэд одоо сая манай сангийн яам, эрүүл мэндийн яам хамтраад Debt for Health гэж маш чухал одоо энэ хөтөлбөрийг эхлүүлсэн. Энэ бол эрүүл мэндийн салбарт хөрөнгө оруулалт хийгээд хамтраад энэ одоо өрөөс хасагдах. Тэгэхээр манайх яам бол одоо Debt for Nature гэдэг энэ өрийн одоо харилцан юу гэдгийг нөгөө тооцох ийм зүйлүүдийг одоо хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл би дахиад хэлэхэд зөвхөн төсөв төслөөр явах байсан том одоо банкуд, санхүүгийн байгууллагууд энд одоо өөрсдөө идэвхтэй оролцож ижил энэ зах зээл амжилттай хөгжнө гэдгийг бол дэлхийн улс орнууд бас тодорхойлоод ирсэн учраас сүүлийн одоо энэ COP-ын хурлуудад дандаа хөрөнгө оруулагчид, банкуд ийм одоо зах зээлд яг одоо энийг мөнгө олгоё, арилжаа олгоё гэсэн ийм чиглэлээр ажиллаад байгаа юм. Манай улс бол одоо энэ joint credit mechanism гэдэг энэ механизмд бас нэгдээд олон жил болсон ч гэсэн бас энэ бол харьцангуй их бага хэмжээнд явж байгаа. Ер нь манай улсын нийт эдийн засгийн 10% нь л нэг ногоон эдийн засаг гэж үзэж байгаа бол 90% нь одоо хүрээ эдийн засаг гэхээр бас арай л бас энэ тоог багасгах шаардлагатай байгаа. За, улсын хурлын гишүүд асуу